Дараагийн илтгэгчийг бид микрофондо урьж байна. За дараагийн илтгэгч бол дээд боловсролын орчин дахь бүдгийн шашны асуудал өнөөгийн байдал чиг хандлага сэдвэр Монгол Улсын Их Сургуулийн антрополог археологийн танхимын багш доктор Жэ Лавг Дэмчиг маань илтгэнэ. За ялангуяа боловсролын хөтөлбөрийн асуудлыг сонирхдог, судалдаг ийм одоо судлаачид одоо дэлгэцэндээ ойртож илтгэлээ сонсхийг урьж байна. За Лавг Дэмчиг багш илтгэлээ тавина уу. За өнөөдрийн дүүчин өдрийн мэндийг та бүхэндээ анхууралд олцож байгаа. Одоо Монголын болон шинэ түгэн тэргүүн хамлам гавж чойж онц хамламда. Тэгээ хоёр лаарам багштай. За тэгээд энэ хурлыг бас зохион байгуулж байгаа Будда Production-ы та багш Гүрү Сэдэв багштай. Ингээд энэ өдрийн тэгээ босоод одоо багш нартай энэ өдрийн амар амгалан айлтгий. За тэгээд энэ миний илтгэлийн сэдв болохоор манай гүрүү багш маань л ингээд одоо тавьчихсан юм аа. Ийм зарлиг уугаад одоо энэ бол миний ч өөрийн тавьсан сэдв биш юм аа. Их том сэдв байлаа нөгөө дээд боловсролын сургалтын дах үднийшний асуудал өнөөгийн байдлыг хандлага гэдэг. Би бол яг энэ талаар бол бас та ярих тийм чадвал тэнхээ бол байхгүй. Тийм учраас яг би өөрийнхөө зүгээр бодол санаа өнөөдрийн одоо дүүчин өдөртөө Богд ламын одоо энэ Нирван дөрвийг үзүүлсэн өдөртөө хамруулад нэг зүйл ярих гэсэн юм аа. Тэгэхээр юу вэ гэхээр Бурхан Багш бол миний шашин бол хоёроо гэж нэг нь бол ишийн шашаа нөгөөх нь одоо онлын шашаа гэж ингэж айлцсан байдаг. Дунд нь дуг ид юм баа гэж, дамбаа гэж. За тэгэхээр тэр ламин чод буюу одоо гүрүү пүжэ гэдэг одоо бидний уншлах номон дээр бол одоо ийм нэг шат байдаг штэ. За энэ дээр бол ингэж байна. За цагаа арах бол бас эн чи 15 гэдэг чинь. Цагаа тавьчих яваас. Цагаа тавихгүй бол. За энэ дээр бол анхандороо маш их одоо авгүй ихээр одоо төв дээр бол ингэж мэддэг шүү дээ бид нар тамбар жижин төвөө мандуу цал гэж. Бардуу шүнлэг тамар дамбар шар. Тамар нэмсэн гүндүүн нэмсүүлэн гүнжин дамбаа жевийн чидүүн огч. Тэр энэ бол анхандоо одоо энэ сонсох буюу одоо энэ суралцахад одоо хичээх хэрэгтэй гэж. Тэрний дараа бол яах вэ гэхээр суралцсан сонссон зүйлээ одоо өвдөстөр ургуулад тэгээ сүлд нь бол одоо өдөр шимжин бүр одоо бяцлагаад тэгээд одоо өөрийн болж одоо онлын эрдмийг олно гэж ингэж альцсан байна л да. Тэгээд энэ бол одоо шашин амтны тусыг одоо ингэж үлдээ юм аа гэж. Тэгэхээр би өнөөдөр юу ярих гэж байгаа юм бэ гэхэлэр энэ төвөө буюу одоо сонссноор босрал эзэмснээр одоо яаж шашин амтны тусыг үлдэж байна. Тэр дотор одоо бид нэр энэ 90 оноос өмнө бид нэр шашны боловсролыг олгож ийсэн. 90 оноос хойш дахиад бид нэр шашны боловсролыг олгож байна. Энэ талаар одоо би бас нэг цухас дурдж ярих юм аа. Тэгэхээр ер нь яг л зөвхөн бас энэ хурлыг үзэж байгаа бас хүмүүс байгаа. Энэ хүмүүстээ бас хандаад ирэхэд боловсрол гэдэг үг маань миний бодлоор бол энэ төвдийн мемба гэж үг гэдэг шүү дээ тийм ээ босруулах гэж амтныг босруулах мэрэгэн гэж үг гэдэг. Тэгэхээр энэ мемба гэдэг үгнээс гаралтай буюу уг гаруулын хөөх юм бол энэ санскрит хэлний пачин гэдэг үгнээс гаралтай юм шиг маа босруулах гэж үр жимс босрох гэж. Үр жимс босрч гэж одоо бусдад тусыг үлднэ гэдэгтэй адил. Тэгэхээр бид нэр Манзушири бурхны тарин дээр бол бид нэр уншихтаа бол Умара Бадзнати гэж уншдаг. За санскритаар унших юм бол Умар Пажандих гэж байгаа л да. Умар Пажандих гэж. Умар Пажандих гэдгийг орчуулах юм бол юу гэхээр довоо мембер чидвийн ло гэж. Юу гэсэн үг вэ гэхээр амтныг одоо боловсруулагч бэлэг ой юм хаймаа гэж. Тэгэхээр амтан боловсрно гэдэг маань гэгэрнэ гэж одоо түрүүн одоо манай хоёр таарам бол үнэхээр сайхан альдж гээ. Богд ламын одоо үзэл явдал дээрээс нь одоо энэ Богд ламын үзэл бодлын одоо бяцлалын аргыг одоо орчин үеийн барууны судлаачид хэрхэн одоо бяцлалын аргад хэрглэж одоо
одоо нэг applied гэж ярьдаг тийм ээ хэрэглээний одоо чиглэлээр одоо судлаа хийж байгаа юм гэдэг талаар ярьж байгаа л да. Тэгэхээр үнэхээр шашин амьтны тусыг үлдэх ердөөсөө өөр болон өрөөлт хэрэгтэй зүйлийг гаргахын тулд суралцах хэрэгтэй, суралцахын тулд болсрох хэрэгтэй, болсрохын тулд одоо сургалт байх хэрэгтэй гэж. Манай хоёр л харам бол одоо ингээд сайхан болсроод ингээд одоо шашин амьтны тусыг ихэд одоо болсролцсон юм сайхан хоёр л харам байна. Мусад одоо бас багш одоо багш нарын доёнд хуралд оролцож байна. Тэгэхээр болсрол гэхээр би нэг хоёр зүйл ярих гэсэн юм аа одоо. Ер нь бол бог зонхыг бол юу гэдэг вэ гэхээр цастын оройн чимэг болсон гэж ярьдаг шүү дээ. Тийм ээ ганжин хав гэж үзэн зонхоо ба гэж. Цастын мэрэгдийн оройн чимэг болсон гэж. Яаж оройн чимэг болсон юм бэ гэхээр мэдээж хэрэг иш болон онлын эрдмийг одоо туулдж л одоо цастын мэрэгдийн оройн дээд болсон байгаа. А тэгэхээр бол болсрол гэдэг бол маш чухал. За тэгэхээр би энэ дээр юу ярих вэ гэхээр бол энэ богд ламын одоо өнөөдөр энэ дүүрчин өдрийг ярьж байхад бол богд ламын одоо бас нэг түрүүнч хоёр манай ламын ларамбийн одоо энэ ихтгэл дээр бол ярьж штэ юу гэхээр үрдэн байсан сургаал номдол тэр явдал мөрийг одоо шүүн тунгааж гэлгван одоо ёс буюу одоо ариун одоо энэ судар тарины ёсыг хослон байрсан одоо ийм ёсыг гаргасан юм а гэж үрдэн байсан жоохон алдаа дутагдaltaй зүйлийг одоо шүүмжилж үнийг бол одоо их томлог сайхан болгосон гэж. За тэгэхээр яг хөө гэхээр энэ эндээс бол би юу гэж бодож байна гэхээр бид нар бол одоо шашны боловсролыг яаж олгож ирсэн? Одоо нөхцөл байдал ямар байгаа юм? Алстаа бид нар одоо шашны боловсролоо одоо яаж олох нь зүйтэй юм бэ гэсэн талаар одоо ярих нь зүйтэй болов уу гэж одоо ингээд бодоод одоо 90 оноос өмнө бол бид нар бол одоо 1944 онд манай гандан тэгчлийн гэдэг мөргөлийн дугуй гэдэг нэрээр байгуулад 1970 онд шашны дээд сургуулийг байгуулад энэ жил одоо 50 одоо жилийн ой болж байгаа. Тэгэхээр манай шашны дээд сургуулиас бол өөр төрлийн одоо бас Монголын уламжлалт мэрэгдийн одоо сургаал намыг сонссон олон сайхан хураг, лам хурагуд гарсан. За манай Хамламгоо байна. Тэгээ Хамламгоо бол анхны зэндаа гэдэг одоо үргэлжилж явсаар одоо бид нэр одоо 90 он тулж ирэхэд бол үнэхэрийн олон мэрэгд бол одоо энэ шишний дээд сургуулиас төрөн гарсан байдаг. Тэгэхээр бол энийг би одоо хэлж байгаагийн нэг үндэслэл юу юм гэхээр ер нь social ертөнцид болон ер нь бас хүмүүсийн дунд бол ийм яриа бол явдаг юу гэхээр 90 он гэхэд бол одоо монголчууд бол эсвэл нэг эрүү өвдгийн тулцсан одоо өвгд эсвгөөс одоо юугаарч мэдхгүй юм балчир хүмүүсд одоо юм шашинтай уулзчихсан юм а гэсэн нэг ийм яриа бас нэг яваад ах шиг байд юм. Миний бодлоор бол үндэ бол бас тийм бишээ. Энэ Монголын бурхны шишний одоо уламжлал мэдлэг уламжлал бидний одоо дээдс багш нараар дамжаад бол одоо бидэрт ирсэн. За энийг ийм зүйл. За тэгтэл одоо 90 оноос хойш мэдээж хэрэг бид нар дацангийн сургалтыг бол одоо авчирнаа гэж. Тэгэхээр бол одоо бүддийн шашин дээр бол нэг зүйл байдаг шүү дээ. Хоёр хязгаар гэж таны гэж ярьдаг тийм ээ. Тэгэхээр нэг талаар бодгоо шишний дээд сургууль бол яг социализм үед байсан учраас хэрэггүй гэж нэг үзэх нэг юм хязгаар. А нөгөө үзэл нь болохоор датсан сургалтаар яг уу орчин үеийн одоо энэ шишний дээд сургуулийн боссолоор яваа гэсэн бас нэг юм одоо таг юм одоо бас нэг хязгаар. Энэ хоёр хязгаар бол одоо миний бодлоор бол хэрэггүй юм аа. Энэ 50 жил одоо бүтээсэн одоо энэ сайхан хөтөлбөр сургуулийг одоо ингээд үргэлжлүүлж яваад хажуугаар нь дацангийн сургалтаагаа харин хослуулаад хослуулаад гэдэг маань юу гэсэн үг вэ гэхээр жишээлх юм бол би хэдэн жилийн өмнө одоо сарнат гэдэг тав хүн мэдж байгаа төв судлалын их сургууль гэж байдаг тийм ээ. Энэ сургууль дээр ажиллаж манай сургуулийн одоо захирал Наван Сандунго бол юу гэж ярьж байна гэхээр одоо дацан сурж байгаа төвд ламнар бол яг байх гэхээр гившийн данжа барих үеэр эхлээд тэгээд яг үгээр сарнатын сургуульд хамт одоо докторийн сургалтанд хамт суугаад одоо гівч болдог нөгөө талаараа докторч болдог одоо ийм сургалтын хөтөлбөрийг бид нэ одоо боловсруулах гэж байна гэж ярьж байсан. Тэгэхээр би бол юу гэж бодож байна гэхээр бид нар 90 оноос хойш маш олон хүмүүстээ одоо бас өмнө дэндэх рүү одоо ингээд гурван динсаас өмд одоо сургаж байна. Тэгэхээр яг үгээр бид нар энэ шашны дээд сургуультай холбоод динсаас өмөөс төгсөж байгаа одоо гівч харам хүмүүстээ маань бас төгсөж ирэнгүүтээ шууд шашны дээд сургуулиас одоо докторийн зэрэг авдаг одоо доктор PhD болдог
За ийм тогтолцоороо орвол бас ямар зүгээр юм болов уу гэсэн тийм бодолтой байна. Тэгэхээр хоёрт нь болохоор юу гэж би бодож байна гэхэлэр төрөөч гэсэн манай хамламгүй айлдж яана л да. Бид нар одоо Монгол туурхтангууд ингээ уулцсан чинь бүгдээрээ одоо гэлгүүн ёсны одоо хүмүүс байна гэж. Гэтэл энэ гэлгүүн ёсны сургалт сургуулийн ловолов нэрийг одоо хамгийн сайн барьж явах одоо нэг газар бол одоо энэ Умар зүгийн одоо Монгол орон юм аа. За Орос бол мэдээж бүрээд бол өөрсдийн сургуулийг одоо ингээд байгуулад ингээд сурж байна. Хятадууд бол яг Ушар сүм гээд дээрэс нь Хятадын академи гэж байгуулад бүддийн судлалын академи гэдэг тэнд одоо манай хүүхдүүч гэсэн бас сурж л байгаа шиг байна. Шар сүмд бол нэг 10-аад хүүхд сурж л байгаа юм шиг байна. Гэх маягаар өөр өөрсдийн одоо дэг сургуулийг гаргаад энэ бүддийн босцлыг олгоод байна. Тэгэхээр Монгол улс бол үнэндээ бол бас одоо энэ Умар зүгийн одоо энэ хойд зүүн хойд Азийн одоо энэ Важриана уламжлал буюу энэ Наландрын уламжлалыг одоо авч явах одоо ийм одоо нэг чухал улс орон өнийг бол 70 хүч гэсэн айлтад байгаа. Энэ Монгол бол одоо тусгаар тогтносон улсаа. Тийм учраас энэ их хүлэгний шашин дээрэс нь Наландрын уламжлал за дээрэс нь одоо Гэлгүүн уламжлалыг үнэхээр авч явах газар бол Монгол шүү. Тэгэхээр энэ уламжлалыг авч явах одоо ийм Эрдэнэ номтой ламгоонор одоо бидний Ахмад настай ламнар за манай Ахмад үеийнхэн дээрэс нь одоо манай залуу үеийн одоо гэвч лаарам дээрэс нь одоо доктор профессоруд одоо гараад ирсэн байна. Тэгэхээр бид нар одоо энэ шашны дээд сургууль татсан сургалтаа одоо бас нэг анхаарах хэрэгтэй байна. За энэ сургалтыг одоо Монголд одоо төвлөрүүлснээрээ бид нар их хөлөгний шашныг одоо авч явахаас гадна мөн одоо бидний яриад байгаа энэ сүүлийн үед бол одоо шашнаар дамжуулан энэ шашны зөөлөн хүчний бодлого бол нэлээд явж байна. Тэгэхээр бол энэ юу вэ гэхээр шашны зөөлөн хүчний бодлого гэхээр бид нар бол бодохноо хүчгээр одоо жоохон хүндрүүлж бодоод байгаа шиг байна. Ер нь зөөлөн хүчний бодлогын гол утга санаа бол юу гэхээр сэтгэл зохистой байдал буюу одоо англиар бол юу гэж хэлээд байгаа юм гэхээр attractiveness гэж хэлээд байгаа. Attract одоо төвдөр бол одоо идүн аваа шүү дээ тийм ээ. Сэтгэл зохистой id prog сэтгэлийг булаах юм байдлыг үүсгэн. Тэгэхээр Монгол улс бол үнэхээр одоо энэ зүүн хойд Азид бас их хөлгний ёсыг ингээд бариад сургалт сургалт одоо энэ дээд сургалт дацангийн сургалтаа ингээд хослуулаа сайхан явах юм бол үнэхээр бас энэ газар нутагт одоо бусдын сэтгэлийг татгаар юм хурч бол байна. Тэгэхээр энийг одоо бид нар бас анзаарах нь зүйтэй болов уу гэсэн ийм бодол санаана. Тэгэхээр миний одоо ярьж байгаа зүйл одоо хурангуулаад дахиад хэлэх юм бол нэгд бол бид нар 90 оноос хойш одоо ингээд бид нар боловсролын тогтолцоо явж ирсэн. За 90 оноос хойш дацангийн сургалт явж ирлээ. Бидэрт одоо 90 оноос өмнө сургалт төгсөөд сурцсан хүмүүс ч байна. 90 оноос хойш одоо ингээд дацан сургалт яваад одоо бүр гэвч лаарам болцсон ч хүмүүс байна. Тэгэхээр аль аль уламжлаа бид нар ингээд хадгуулад ингээд явах одоо нэг юм гарц замаа олох нь одоо зүйтэй шиг байна уу гэсэн нэг юм бодол байна. Нэг хоёрт бол явах гэхээр бид нар үнэхэрийн одоо энэ Монгол улс бол одоо тусгаар тогтносон улс тийм учраас өөрийн одоо юу гэхээр бид нар одоо ярьдаг үндэсний боловсон хүчин гэж нэг ярьдаг шүү дээ тийм ээ тэрний шиг одоо бид нар Монголын одоо тэр одоо юу гэх юм өнөөдөр бол 70 хүч өнөөдөр Дэмбэрэл Додвийн Магтаалын тайлбарыг альтж энэ тэрэн дээр юу гэж альтсан байх гэхээр сүлд нь одоо жоохон тоглоомоор юу гэсэн үхээр бог зонх бол манай нутаг төрсөн юм а амдоо нутгийн хүү юм а гэж одоо альтж энэ л да. Түүнтэй адилхан хідэгэр одоо бүдний шин их болсон 6 зүйлийн хамаг амтын гэвч одоо нэгэнд бид нар одоо энэ төрөлдөө монгол хүн болоод төрсөн учраас яах вэ гэхээр бид нар бас одоо энэ монголын бурхны шин монголын одоо бүддийн шишний болсрал гэдэг дээр одоо бас үнхээрийн сайхан анзаарч одоо ажиллах одоо цаг болсон шиг байна. Тэр одоо боловсон өрчин бол үнэхээр ингээ гараад иржээ. Одоо боловсрсон өрчнүүд гараад иржээ. Одоо тэгээд үүн дээр л бид нар одоо ингээд нэг сайхан явах байхаа гэсэн одоо ийм одоо тийм итгэл найдвар байна. Одоо тэгээд манай өнөөдрийн хилцүүлэгт манай Монголын бурхан шашны төвийн тэргүүн хамлаан маань одоо оролцож байгаа одоо ашиг талархаж байна. Тэгэхээр одоо энэ манай төвөөс маань манай төвдөр одоо шашны дээд сургууль маань байна. 50 жил болжээ. Дэрэс нь одоо дацсан сургуулиас гарсан олон гэвч ларам бод гараад иржээ. Тэгээд л одоо энэ дээр л нэг сайхан ажиллаад л одоо
бурхны шишний сургаал номлыг хөгжүүлж чадна л гэж одоо ингэж бодож байна. За миний хэлэх санаа бол тавьчихна да ийм юм аа. За тэгээд анхаарал тавьсан та бүхэндээ баярлалаа.